Монгол Улсын их хурлын 9 дахь удаагийн сонгуул болох гэж байгаатай холбогдуулаад 2024 оны хаврын ээлж чуулган төр завсарлах гэж байна. Сая чуулганы завсарлуулах тухай Улсын их хурлын даргын захирамжийг унш танилцуулсан. Хаврын ээлж чуулган бол 58 өдөр чуулж 247 хууль тогтоомжийг хилцэн баталсан байна. Тэдгээрийн зарим онцлог хуулиудыг дордвол Монгол Улсын үндсэн хуульд өөрчлөлт оруулсантай уялдуулаад Монгол Улсын их хурлын тухай хууль, Монгол Улсын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийг шинжилэн хариулж, Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийг шинжилж, дараагийн парламент үйл ажиллагаагаа явуулах, хэвээ ажиллах нөхцөл суурийг бүгдийг бүрдүүллээ. За энд одоо засгийн газрын тэргуунд ерөнхий сайд бас нэг чиглэлийг анхааруулмаар байна. Шинэ Улсын их хурлын 126 гишүүний өрөөг 6 дугаар сарын 28 гэхэд бэлэн болгосон байхыг засгийн газарт анхааруулъя. За энэ онцлог хуулиудаас тогтвол энэ 126 гишүүнтэй Улсын их хурлын бүрэн эрх бүтэц зохион байгуулалт үйл ажиллагаа хуралдааны дэг ёсыг мэтгэлцээний зарчмаар шинэ мэтгэлцээний зарчмад болж шинжилж өөрчилсөн. 126 бол ажил хэрэгч мэтгэлцээ өрнүүлдэг ийм дэг ёсыг олон улсын жишгээр баталлаа. За түүнчлэн Монгол газартаа Монголын баялагтай эзэн байх, түүний үр шимийг иргэн бүхэнд дэг шудраг хүртээмжтэй байх хэрэгцээ үндсийг баталгаажуулсан үндэсний баялагын сангийн тухай хуулийг баталсан. Ингэснээр Монгол Улсын үндсэн хуульд 2019 онд оруулсан өөрчлөлт баялагтай эзэн Монгол гэсэн үзэл баримтлал бодтой хэрэгжих үндэс суурь эрхцэн орчныг бүрдүүллээ. За мөн Монгол Улсын тусгаар тогтнолын нэг баталгаа болсон тулгуур нь болсон Монгол малчин, Монгол мал, Монголын газар нутаг бэлчээрийн харилцан шүтэлцээг хангах шинэ эрхцэн орчныг тогтоолоо. Малчин өрхийн нэгдсэн холбооны эрхцэн байдлын тухай хууль, уламжлалт мал аж ахуй тулгамдж байгаа сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулиудаар, малчдын эрхцэн байдлын тухай хуулиудаар, мал аж ахуйн салбар бол зөвхөн хэрэглээний амиа арга цаасан салбар биш, үйлдвэрлэгч, бүтээгч, хөгжлийн салбар болох шин зам шилжин, малчдынхаа ахуй амьдрал үйл ажиллагааг төрөөс дэмжих шинэ бодлого эдгээр хуулиудаар тодорхойлогдсон. Энэ хуулиудаар хөдөө аж ахуйг хөгжүүлэх, мал аж ахуйг хөгжүүлэх урт хугацааны, дунд хугацааны, богино хугацааны шийдлүүдийг тодорхойлсон. Үр дүн ихнээсээ гарч малчид зээлээ хойшлуулж, горшоод хөнгөлтэй зээл авч эхэлж байна. Цаашдаа жигдэрч зэгцрээд улам эрчимжүүлэхэд бол дээр доргүй анхаарах хэрэгтэй байна. За энэ чуулганаар Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийг шинжилэн хариуллаа. Шүүх байгуулах тухай хуулийг баталлаа. Авилгатай тэмцэх баялагын хулгайг илчилж төр ард түмний хяналтанд авах, гэмт үйлдэлд нь тохирсон ял хариуцлага ногдуулах шудраг ёсны зарчмууд эдгээр хуулиар баталгаажлаа. За бидний санаачилсан хуулиар авилга албан тушаалын гэмт хэргийг ард түмний нүдэн дээр ил тодор шүүх процессыг хуульчлан баталлаа. Ингэснээр бид амьдлахтай тэмцэх үндэсний хөтөлбөр бодтой хэрэгжих үндсийг бас ялын бодлого, шүүхийн ил тод байдал, сахилга хариуцлагыг дээшлүүлсэн ийм томоохон өөрчлөлтийг хийж чадлаа. Энэ бол зэгцэр хөдөлгөөний нэг том алхам юм. Авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний үндэсний төлөвийг баталлаа. Монгол улсын хөгжлийн ирээдүй болсон бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг шинээр томьёолж баталлаа. Бүхэлдээ энэ хаврын чуулган тавьсан зорилгоо амжилттай хэрэгжүүлсэн гэж дүгнэж болохоор байна. Энэ чуулганы хугацаанд 2 томоохон сонсголыг бас зохион байгууллаа. Энэ баялагтай эзэн Монгол үндэсний баялагын сангийн хуулийг хэрэгжүүлэхэд чиглэсэн ашигт малтмлын газар тусгай зөвшөөрлийн олголт, амнаатын буюу ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр нийгэмд байгаа энэ асуудлуудыг ил тод олгож цаашдаа энэ чиглэлээр Улсын их хурл засгийн газараас баримтлах бодлогын чиглэлийг баталсан Улсын их хурлын тогтоолыг баталлаа. Ингэснээр Монголын баялаг Монгол хүн бүрд ирээдүй ба одоо үеийн ирээдүй иргэн бүрд хүртээмжтэй байх эрхцэн үнцийг тодорхойлсон үндэсний баялагын сангийн хуулийг хэрэгжүүлэх томоохон алхмыг энэ ашигт малтмлын сонсголоор хийгдэж чадлаа. Энэ ажлыг тууштай зөрөгтэйс эдийн засгийн байнгын орондоо талархаж байна. Баяр хүргэе. Бүхэлдээ энэ чуулган бол хаврын чуулган тавьсан зорилттой амжилттай хэрэгжүүлсэн гэж хэлж болно. За эрхэм гишүүдээ Улсын их хурлын 2020 оны 8 дугаар сонгуулиар байгуулагдсан Улсын их хурл ээлжид болон ээлжид ус 12 чуулган
хүндэтгэлийн 5 хуралдаа хийсэн. Нийт өнгөрсөн 4 жилийн хугацаанд 157 бие даасан хууль 2116 хуульд нэмэлт өөрчлөлт оруулж улсын их хурлын 436 дахь тоолыг баталсан байна. Энэ бол бас түүхэн дээд амжилт гэж хэлж болно. Гэхдээ манай парламент батлан гаргасан хууль тогтоомжийн тооноос гадна чанарын үзүүлэлтээр амжилт тогтоосоо. Хууль батлаад үйлдвэрлээд байдаг биш. Хуулийнхаа бэлэлтийг хэн шалгадаг тогтолцоог ард түмний нүдэн дээр нээлттэй сонсцголоор хилцдэг ийм ажлуудыг амжилттай хэрэгжүүллээ. Энэ хэн шалгалтын сонсголуудыг зохион байгуулсан мандаас нийт гишүүдэд талархал илэрхийлж баяр хүргье. Парламентын гишүүд бүгдээрээ шинжлэгч парламентын гишүүд байж чадлаа. Манай парламент батлан гаргасан хууль тогтоомжийн тооноос гадна ийм бодит амжилт тогтоосон ажил хэрэгч парламент байж чадлаа. Ажил хэрэгч гишүүдэд талархаж байна та бүхэндээ. Манай парламент ард түмний засаглах эрхийг хангах шударга ёс, хуулийн засаглалыг тогтоох шинжилэлүүдийг хийж шударга ёсны төлөөх нийгмийн давлгааг эрх зүйн шинжилэлээр дэмжсэн, зэгцэр хөдөлгөөнийг төрж түүчилсэн манлайлал болж чадсан. Тиймээс энэ парламентыг шинтгэгч парламент, шинжил өөрчлөлтийн парламент гэж түүхэнд үлдэнэ гэдэгт эргэлзэхгүй байна. Төрийн үйл хэрэг, эрх мэдэл, төмөн олонний санал бодол хоёр нэг зүгтээ нэг талдаа гарахыг зэгцэр хөдөлгөөн гэж битэрэлж байгаа. Ийм учраас ард түмнийхээ санал хүсэл тулгуурласан шийдлүүдийг бид шийдэж чадлаа. Монгол Улсын үндсэн хуулиуд 2019 онд 2023 онд одоо гүйцэн боловсруулсан нэмэлт өөрчлөлтүүдээр эхлүүлсэн эрх зүйн хувьсгалыг та бид амжилттай хэрэгжүүлж дуусгах шатанд хүрэх чадлаа. Одоо хэрэгжилтийг хангахын төлөө хичээн зүтгэх цаг ирлээ. Төрөө зэгцлэх, шударгаас тогтоох, авилгатай тэмцэх, салхитын мөнгөний ордыг төр ард түмний мэдэлд буцаан авснаас эхэлсэн баялагын хулгайг дасан зогсооход бидний үйл ажиллагаа бүрэн чиглэлээ. Үүний үр дүнд эдийн засаг сэргэж, нийгэм сэрж, улс төр цэвэршиж эхэллээ. Улсын их хурл засгийн газраас хэрэгжүүлсэн тогтолцооны реформ, эдийн засгаас сэргээх шатраалсан арга хэмжээ, баялагын реформыг хэрэгжүүлж далд эдийн засгийг ил болгосон. Системийн авилгатай хийсэн тэмцлийн үр дүнд 2016 онд 1.2% байсан эдийн засгийн өсөлт өнөөдөр 7% хүрлээ. Нэг хүн оногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 2016 онд $3,681 байсан бол 2023 оны эцэст $5,875 боллоо. 13.5 их найт төгрөгийн гадаад өрийг төлж Монгол улсаа дампууруулах эрсдлээс гаргалаа. Зөвхөн Төв банк гэхэд Хятадын ардын банкнаас зээлэн авсан $2 тэрбум орчмын свапын өртөө байсан бол дөнгөж саяхан 6 тэрбумын юаны өрийг төлснөөр нийтдээ талыг нь төлж барагдууллаа. Хятадын свапын өрийг. Энэ бүхэн бол валютын цэвэр нөөцлсөний үр дүн. Энэ бүх эдийн засгийн сэргэлт, төсвийн орлого нэмэгдсэн, өрөөсөө салсны үр дүн төрийн албан хаагчийн цалин 2016-тай харьцуулахад 3 дахин нэмэгдлээ. Тэтгэврийн доод хэмжээг нэмснээр дундаж тэтгэвэр 785 мянган төгрөг боллоо. Үндэсний баялагын сангийн тухай хуулийг баталснаар стратегийн ордуудын 34%-ийг иргэдийн нэрийн дансанд төлрүүлж баялагийг хараал биш ерөөл болгох, хөгжлийн хөтж болгох, үржүүлэхийн хүрд болгох томоохон алхмыг бид хийж чадсан. Төрийн дээр гарсан олигарх бүлэглэл, ард түмний боломжийг тонссон гэмт үйлдэл, авилга албан тушаалын гэмтрийг зэгцэр хөдөлгөөн өрчилсөн цаг үеийн шахалтанд орж өдөр тутам илчлэгдсээр байна. Энэ хөдөлгөөнд тасралтгүй үргэлжилж авилгалын үнцийг тасалсан, шударгаас тогтсон шин нийгмийн шин нэрэн үеийг эхлүүлж байна. Парламентын хяналт шалгах чиглэлийг цоо шатанд гаргаж хөгжлийн банкны, нүүрсний, эмийн чанарын, ашигт малтмлын, ногоон автобусны гэх мэт дуйлаан тэргүүдийг илчилж иргэдийн засаглах эрх, ил тод байдал энгийн хэм хэмжээ боллоо. Иргэдийн мэдэх эрхийг хангаж ил тод байдлыг бий болгож байгаа нь парламентын хяналтын мөн чанар бодит ажил боллоо. Энэ ажлуудыг санаачилж хэрэгжүүлсэн нийт гишүүддээ бас халуун талархал илэрхийлж баяр хүргэж байна. Эдгээр сонсголыг зохион байгуулсан гишүүддээ, санаачилсан гишүүддээ баяр хүргэж байна. Олон жил багшсан тогтолцооны авилгууд ил болж шударга ёсны цоо шинэ хэм хэмжээ тогтож буйд энэ парламент чухал хувь нэмрээ оруулсан. Нийт нийгмийг сэрээсэн энэ сайн үлсийг идэвхжүүлэн дэмжигч, хамтран зүтгэгч, шүглүүлэгч нь манай парламент
манай парламентын гишүүд байж чадсан гэж үзэж байна. Монгол төрийн албанд захилга хариуцлага, ёс зүйг төлөвшүүлэх хүрээнд улсын их хурлын гишүүний ёс зүйн дүрмийг шинчилсэн, төрийн албан агчийн ёс зүйн тухай анх дахь хуулийг баталсан, иргэнэ дээдлэх төр оршин байх, иргэнэ дээдлэх төр ард түмний хүндэлдэг байх шалгуур нь төрийн албан агчдын захилга хариуцлага, ёс зүйн мөн гэж бид үзэж эдгээр өөрчлөлтүүдийг гуйлчилсан. Хүний эрхийг дээдлсэн парламент аваа 2021 оны хаврын чуулганаар зарлаж, авилгын эсрэг эрс шийдвэртэй тэмцэхээ 2023 оны хаврын чуулганаараа тунхаглаж эрх зүйн шинжилүүлүүдийг хийлээ. Хүний эрхийг хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулийг Аас твдээ анх удаа баталж, олон улсын парламентын холбоотой хамтран хүний эрхийн өөрийн үнэлгээг дэлхийн парламентын дуудын дотроос анх удаа хийлээ. Авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг шинжилэн баталж, авилга албан тушаалын гэмт хэрэгт нагдуулах ялын бодлогыг чангатгаж, эрүүгийн хуульд өөрчлөлт оруулж, хэрэг хэн шалгах, хөрөнгө хураах процессуудыг хялбарчилж тодулгасноор зөвхөн 2022 онд гэхэд 2,80 347 тэрбум авилгачдын хөрөнгийг хурааж, улсын байгууллага, улсын төсвийн орлого болгосон байна. Энэ бол зөвхөн нэг жилийн юм бодит эдийн засгийн үр дүн юм. Нийгмийн бодлогын хүрээнд олон чухал хуулиудыг батлан мөрдүүлсэний дотор нийгмийн даатгалын багц хууль, боловсролын багц хууль, эрүүл мэндийн багц хуулиудыг онцолж болно. Монголын боловсрол ахмад насны тэтгэвэр халамж шаардлагатай иргэдэд чиглэсэн халамжийн бодлогын реформыг эдгээр хуулиудаараа та бид эхлүүлж чадсан. Хамгийн сүүл сая ихэд бид ахмад насныхаа хуулийг батллаа. Бид бас 3D буюу Digital, Deliberative, Democratic Parliament болох шинжилгээний зорилтыг дэвшүүлж, ард түмний засаглах эрхийг хангалталаар мэдэгдэхүй үр дүнд хүрлээ. Хууль тогтоох, төрийн бодлого боловсруулах үйл ажиллагаанд иргэдийн оролцоог хангаж, ард түмний засаглах эрхийг захимаар хэрэгжүүлэх үйл явц амжилтанд хүрсэн. Үүнд улсын хурлаас нэвтрүүлсэн парламент, өргөдөл, захим системүүд чухал үүрэг гүйцэтгэж, Монголиа захим шилжилтийн нэг салшгүй хэсэг боллоо. Хамгийн сүүлд ихэд бид бас манай учир сайдын санаачилсан мэдээллийн технологийн үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийг баталлаа. Ингэснээрээ бол технологийн 4-р хувьсгалыг дэмжигч парламент бид байж чадлаа. Эрхэм нөхдөө, улсын их хурл засгийн газрын нэг зүгт харсан нэгдмэл хүч, өнгөрсөн жилүүдийн буруу муу бүхнийг засан өөрчлөх тууштай тэмцлийн үр дүнд Монголын нийгэм дурхагшсан утаа, манан сэмэрч байна. Энэ бол зөвхөн эхлэлээ. Сэмэрсэн манан көөж Монголын тэнгэрийг цэлмэх ёстой. Ард түмэн ялах ёстой. Энэ бол ардчлалын мөн чанар юм а. Хэдхэн хоногийн дараа болох улсын их хурлын ээлж сонгуульд авилгачид, ард түмний боломжийг цөлмөгчид, ашиг томтнолын лицензээр Монголын газар шороо, Монголын баялагийг зарж худалдагчид ялах сонголт болох ёсгүй. Монголын газар нутаг, Монголын баялаг ард түмэндээ үлдэж, баялагын өгөөжийг Монгол хүн бүр хүртэх улмаар улс маань сэргэн мандах ард түмэн ялах сонголт болох ёстой. Юунаас ч үтдээ энэ эрхэм үүрэг хариуцлагын төлөө сонгуульдаа ёс зүйтэй өндөр хариуцлагатай оролцохыг та бүхнээсээ хүсэн өрөөё. Төрийн эрх барих дээд байгууллагад төмнөө төлөөлөх, ард түмнээс авсан бидний томилолтын хугацаа өндөрлөх төхөж байна. Намчирхал талцлыг хоош тавьж, Монголоос сэргээ мандуулах, Монголын нийгэм, улс төр эдийн засгийн тогтолцоог эрүүлжүүлэх, эрхэм зорилгын төлөө гар сэтгэл нийлж ажилласан эрхэм гишүүдэд гүн талархал илэрхийлье. Та бүхэнтэй бид энэ 4 жил ажилласан ажил бол шинжилт өөрчлөлтийн 4 жилд байлаа. Та бүхэнтэй хамтран ажиллах нь бидний хувьд нэр төрийн эрэг байлаа. Та бүхний хурц ухаан, эх орон сэтгэл, боловсрол чадвараар бид бас бахархаж байна. Та бүхэндээ чин сэтгэлийн талархал илэрхийлье. Та бүхэндээ болон Монголын нийт ард түмэндээ амжилт, ялалт, баяр бахархлыг хүсэн өрөөё. Улсын их хурлын тухай хуулийн 22-18 заасны дагуу 2024 оны хаврын ээлж чуулганыг завсарлуулж байгааг мэдэгдэе.